Эрүүл мэндийн салбар боловсролын салбар гэдэг бол маш чухал салбар тий. Хүн эрүүл байж нэгдүгээр, хоёрдугаарт боловсролтой байж энэ улс орн хөгжнө гэж бид одоо ойлгож байна л да. Тэгэхээр яг харахгүй боловсролын салбар, эрүүл мэндийн салбарт тулгамдж байгаа нэг асуудал бол хөрөнгө оруулалт байдаг аа. Тэр мөнгө байхгүй наа гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр ер нь боловсролын салбарын энэ санхүүжилтийн асуудал дээр та ер нь ямар хөө байр суртаа өгдөг вэ? Тэгэхээр энэ дээр бол үнэхээр яг энэ одоо зовлон жаргалыг намссан хүний хувьд хэлэхэд энэ тогтолцоотой холбоотой их хоёр зүйлийг л онцолж хэлээ л дээ. Энэ боловсролын салбарт бол ингээд боловсролын тухай хуулиар бол улсын нийт төсвийн 20% -ийг зарцуулдаг. Нэгэсэнд бол 5 төгрөг тутмын 1-ийг зарцуулдаг. Гэтэл энэ мөнгө ингээд яг ингээд сан задрагааг нь хийгээд үсэх юм бол тэр мөнгө бол яг багшид биш, суралцж байгаа оюутанд биш, тэр байрны халаалтанд явчихдаг. Тэгэхээр хуучин ингээд баригдсан сургууль, байшин барилгууд бол одоо ингээд авж байгаа халаалтынхаа бараг 50-60% нь алдчихдаг. Хаалгаар, цонхоор, шалаар, таазаар гэд. Тэгэхээр энэ байшин барилгынхаа зүгээр ингэж дулаан алдалтыг багасгахад л асар их хэмнэлт гарах тийм тооцоо гарч байгаа. Би энд ирээд ингэ судалгаа хийж үзсэн л д. Тэгэхэд бол ингээд Гитэсэт гэдэг нэг Германы төсөмжийн байгууллагад яг ингээд бодит барилга дээр туршилт хийгээд үзсгэл тийм их хэмнэлт. Тэгэхээр одоо би юу гэж хэлэх гэж байна вэ? Одоо жоохон гаггүй болоод ирэх юм бол тэр сургуулийн одоо байшин сав яг түүнтэй адилхан имлэгдэр бол нийт төсвийн бол 10-10% -ийг зарцуулж байгаа. Тэгэхээр тэнд баригдаж байгаа энэ том байшин савын дулаан алдалтыг багасгахад тэр хинсэн мөнгийг нь багш нарын цалин тийм ээ оюутны тэтгэлэг болгож хувирах юм бол энд бол асар их нөөц байгаа. Түүнээс гадна бол энэ боловсрол руу бас ингэж хөрөнгө оруулалт нэмэгдэж байгаад би бас их баяртай байна л да. Жишээх юм бол энэ оюут толгоон төсөл хэрэгжиж эхлээд тэр төслийн хүрээнд бол сургалтын хөтөлбөр баталж хэрэгжүүлэх ёстой байсан. Тэгээд анхны төслөөр бол ингээд нэг 50 сая долларыг ингээд 5 жилийн хугацаанд зарцуулахар байсан бол сая одоо саяхан одоо нэг 10 хоногийн өмнө хуралдсан оюут толгоон түүзээр энэ ирэх 5 жилд хэрэгжүүлэх сургалтын хөтөлбөрт бол 152 сая доллар зарцуулахар болсон. Энэ бол нөгөө гол нь бол мэрэгжилттэй тий. Сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд оруулах хөрөнгө оруулалт. Энд чинь бол 3-4 мянган хүн одоо сургалтанд хамрагдахаас гадна одоо шинэ сургалт үйлдвэрлэлийн 2% байгуулдаад байгаа сургалт үйлдвэрлэлийн төвүүд дээр нэмэлт хөрөнгө оруулалт хийгээд ийм одоо том хөрөнгө оруулалт бас өөр төстөөс ороод ирж байгаа юм л дээ. Энэ юу хэлж байгаа нь вэ гэхээр нөгөө улсын төсвөөс 20 хүртэл хувийг нь зарцуулдаг гэсэн бол тэрэн дээр нэмээд ингэж төслөөс 152 сая доллар орж ийн гэдэг бол бараг одоо хотгон баяр сайдын зарцуулдаг төсөв бол 15 бараг 20 хувиар нэмэгдчихэж байгаа юм л да. Тэгэхээр би энэ одоо хөрөнгө мөнгөний хэмжээ нэмэгдчихэж байгаа нь бол сайн хэрэг. Дахиад эргүүлээд хэлэхэд тэр зарцуулж байгаа хөрөнгө мөнгөний үр ашиг өгөөжийг нь нэмэгдүүлэх тал дээр хаана анхаарах хэрэгтэй болчиход байгаа. Дэлхийн хэмжээнд одоо хүлэн зөвшөөрөгдсөн боловсралтай Монгол иргэнийг бэлтгэхэд бид юунд дэр анхаарах хэрэгтэй бэ? Боловсрол соёлын шинжилгээ ухааны бас энэ талаар бол нэлээд хүчин чармайлт гаргаж байгаа нь ажиглагдж байна. Тэгээд би ч гэсэн тэнд байхдаа бас янз бүрийн одоо өөрчлөлт зүйлүүдийг бол хийж байсан л да. Тэгээд би зүгээр энэ дээр юу хэлж ийнэ вэ гэхээр шилжих юм бол ерөнхий боловсролын сургууль дээр бол ингээд одоо Кембрижийн гэдэг ч юм уу, Оксфордын гэдэг ч юм уу тий. Одоо ямар нэг тийм өрний одоо Английн боловсролын ингээд тогтолцоо стандартыг авъя гэсэн тийм одоо шийд гараад ингээд явж явах шиг байна. Ерөнхий боловсролын сургууль дээр түүнээс гадна ихтэй сургуулиудыг бас ингэж нэгтгэх тий. Тэгээд бас ингээд чанар чансааг одоо нэмэгжүүлэх та бас анхаарал тавьж байх шиг байна. Тэгээ энэ яаж ийнө гэхээр зөв энэ салбар руу тийм өрсөлдөөнийг л бий болох хэрэгтэй юм шиг байна. Тэгээд стандарт альва юм стандарт. Тэгэхээр би зөвхөн стандарт дээр нэг зүйл хэлэхэд бол бас энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн концепц. Тэгээ ерөнхийлөгч юм мөрийн хөтөлбөр. Тэгээ засгийн газар энэ төвшөнд нэг асуудал шийдэгдсэн. Өнөө жил одоо яг улсын баярын хүртэл тэр юу вэ гэхээр Монгол улс Европын холбооны стандартыг авна гэдэг ингээд төрийн бодлогын хэмжээнд шийдвэрлсэн. Энэ юу вэ бэ гэхээр бид нар ингээд харахлаа Монгол орн ч нэг өндөр хөгжилтэй юм шиг, буурай юм шиг, 13 дахь зуунаараа байгаа юм шиг, хагас социалист юм шиг, хагас зэрлэг капитализм юм шиг ингээд нэг заримдаг юм их ажиглагдж байгаа үсттэй. Боловсрал дээр, имлэг дээр, гудамж талбай бүх зүйл дээр энэ дэр бол тийм тогтсон стандарт байхгүй байгаатай холбоотой. Тэгэхээр үнэхээр тийм стандарта яг л
яс барайл явах юм бол Монгол улс бол ингээл нэг ингээ тодорхойгүй байдал заримдаг ийм нэг сонин байдлаасаа бол шилжиж яг үнэхээр тийм 21-р зуунд хүрээлэх юм бол Европын холбооны стандартыг бүр яаж хийж байгаа л барих хэрэгтэй. Тэгэх юм бол Монгол улс хурдан хөгжинэ. Би зүгээр энэ дээр жишээ хэлээ л дээ. Сонин байж магадгүй. Одоо 1971 онд Монгол улс бол социализм материалын хэнгийн бааз байгуулна гэл ингээл ярьж исэн л дээ. Тэгэхэд бол дөнгөж тусгаар тогтнолоо олоод тэмээ унаад ингээд ус ирээд явж исэн одоо Арабын орон байгаа. Тэр үед тусгаар тогтнол олж исэн. Гэтэл тэр орон бол өнөөдөр бүр ингээд хөгжлийн гайхамшиг бий болгоод дэлхийн хамгийн өндөр байшин бариад хамгийн урт жолоочгүй метро барьж байгуулад 40 хэмээ халуунд байшин дотор цааны бааз байгуулад өвлийн спортыг хөгжүүлж ийн л дээ. Гэтэл энэ хугацаанд бид нар юу хийсэн бэ? Тэр улс яагаад тэг хөгжиж байгаа гэхлээр тэр улсууд мөнгө байсан. Дээр нь ямар ухаан зарцуулсан бэ гэхлээр нэг зүйлийг хэлсэн байгаа. Заа та нар байшин байр, зам байр юу ч хийж болно. Гэхдээ шаардлага хэлсэн. Та нар Америкийн нэгдсэн улсын стандарт, түүнээс дээш стандартаар л барь гэсэн. Гэтэл ингээл нэг хөдөө ингээл тэмээ оноол явж исэн зам дээр чи яг л Америкийн гэдэг юм уу, Европын стандартын зам тавигдээл. Тэгэл нөгөө дундад зуунуудын тэр Арабын тэр орнууд шууд 21-р зуун руу харайж орж байгаа хөх өсөрч орж байгаа. Тэгэхээр монголчууд ч бас ин ухаантай авиастаа тийм чадaltaа бас тийм гайхамшигтай бахархалтай түүхтэй улс шүү дээ. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө тэр түүхээрээ бахархаа суугаад байгаа хүмүүс бусад орнуудын тий бүтээж байгаа тэр бахархалтай түүх, тэр хөгжлийн нууцаас нь мэдээд тэр арга туршлагаас нь суралцах юм бол Монгол улс бол үнэхээр асар богино хугацаанд, харьцангуй богино хугацаанд бүр өсрөнгөө хөгжил хийх тийм таатай орчин бол байгаа. Би энэ дээр зүгээр тийм стандартаас гадна би юу гэж хэлж ийнү гэхээр тэр байгалийн баялаг тэр авах ёстой татвар хураамжаа бүрэн аваад тэгээд бүтээн байгуулалтын дээрээ Европын тэр стандарт авна гэдэг шиг боловсрал, эрүүл мэнд, зам, харгу, байшин, барилга, халаалт бүх зүйл дээр тэр стандартыг шууд хуулаад хүчээр хэрэглэх юм бол Монгол улс бол үнэхээр нэг 10 15 жилийн дараа ихт бол үнэхээр тийм бас нэг тийм хөгжлийн тийм одоо хөгжлөөр гайхуулсан тийм орон болох бол одоо тийм боломж бол байна гэж би харж байна. А тэгвэл тэр боломж байгаа боломжийг одоо бодит ажил хэрэг болгож чадах уугүй юу гэдэг нь бидний нэг ухаан төвчээр тэгээд одоо нэг асуудалд үнэхээр тийм нэг голч байр суурнаас хандах байх гэдэг их олон хүчин зүйлээс эв нэгдэл одоо юу гэдгийг хүчин хүн бүрийн хүчин зүтгэлээс хамаарна л да. Тэгвэл бол би монголчууд ч бас нөгөө нэг юу гэдэг нь нэг босоо бичгтэйг айдлахын босоо хувь заяатай гэдэг шиг бас Монголын ирээдүй бол өдөргөл байгаа л гэж бодож байгаа. Тэгвэл бол явж явж бас яг төр засгийн өдөртөгчтэйс л хамаарна. Тэд нар л үнэхээр юм ундаг байх юм бол Монголын ард хүмүүс бол дагаал ажиллаал ингээл явна. Тийм учраас бол Монголын ирээдүй бас гэрэл гэгээтэй байна л гэж бодож байна. За тэгэхээр бидний одоо урилгыг хүлээн авч ярилцсан гэсэн танд баярлалаа. Тэгэхээр ямар ч сан таны ярианаас бид одоо боловсролын салбарт ирээдүй харагдаж байна тийм. Монгол улсын ирээдүй улам өөднө хөгжин дэвшгэн байна гэсэн ийм сайхан сэтгэлд төрөөд гарч байна. Баярлалаа танд. Баярлалаа.